Жил бүр авто машингүй өдрийг 9-р сарын 22-нд зохион байгуулдаг уламжтай. Энэхүү өдрийг анх 1970-ад оны үед газрын тосын хямралын үед анх тэмдэглэж байсан. Цаашлаад 1995 онд Европод авто машингүй хотод амьдарцгаая төслийн хүрээнд тэмдэглэж, энэ нь сүүлдээ Европын орноор өөр бусад улс орнуудаар өргөн дэлгэр тэмдэглэх болсон билээ. Энэ жил одоо 9 сарын 22-нд автомашингүй өдөр болох чинь та нэг ч гэсэн өдөр, тийм ээ, автомашинаасаа салаад, тийм ээ, автомашинаа унахаа болиод нийтийн тээвэр ч юм уу бас унадаг дугуйг Бололгүй асуудалгүй тий. Асуудалгүй дэмжих үү, тийм ээ. Нэг өдрийг ч гэсэндээ хөдөлгөөнтэй эрүүл тэгээд ингэж байхыг иргэдэд уриалж байна. Оо, төв замаар хүүхдүүдтэйгээ алхах гоё байдаг штэ. Чөлөөтэй энэ тэндээс машин ирээд дайрчих вэ айдасгүй. Тэгээд дураараа тэгээд дугуйг унаад дугуйтай хүмүүс бас явдаг тий. Тэгээд чөлөөтэй ингээд автомашинаар их гоё гоё байдаг. Ер нь бол бас нэг 4 5 зохиоч ер нь гэмгүй байх гэж бодод шүү дээ. Машинаас нөгөө айдсан сүүлийн үед нөгөө хүүхдүүдэд машин дайруулсан осол их гарч байгаатай холбоотойгоор бас нэг айдасгүй нэг өдрүүд гэсэн үг шүү дээ тий. Машинаас айх айдасгүй тийм өдрүүд бас олон байвал зүгээр байдаг. Осол хямрал нь дэлхийн нийтийн хэмжээнд өвчлөл нас баралтын тэргүүлэх шалтгаан болж байгаа бөгөөд жилд ойролцоогоор 5 сая гаруй хүн амь насаа алдаж байна. Үүний дотроос зам тээврийн ослын улмаас жилд 1.2 сая хүн амь насаа алдаж 50 сая гаруй хүн хөгжлийн бэрхшээлтэй болж байна. Энэ чиглэлээр тодорхой арга хэмжээ авахгүй болвол 2020 он гэхэд ялангуяа автомашины тоо хурдастай өсөж байгаа улс орнуудад осол гэмтлийн түвшин аюултай хэмжээнд хүрнэ гэж Дэлхийн эрүүл мэндийн байгууллага үзэж байна. Тэгвэл 3 сая хүн амтай манай Монгол улсын хэмжээнд өнгөрсөн оны байдлаар буюу 2017 онд зам тээврийн ослын улмаас 17,602 хүн гэмтэж бэртэн 542 хүн нас барсан байна. Энэ нь нийт осол гэмтлийн шалтгаанд өвчлөл нас баралтын 2 дугаар шалтгаан болж байгаа юм байна лээ. Дэлхийн автомашингүй өдөр болох 9-р сарын 22-нд автомашинаас татгалзаж унадаг дугуй алхалтыг дэмжье гэсэн уриатайгаар тэмдэглэх гэж байна. Энэхүү өдрийн гол зорилго ач холбогдол нь нэг ч гэсэн өдөр бид нар эрүүл агаараар амьсгалж, автомашины тоог бууруулж, нийтийн тээврээр үйлчлүүлж, автомашинаа дугуйгаар солиж, эрүүл идэвхтэй хөдөлгөөн хийж, эрүүл мэндэд анхаарахыг уриалдаг өдөр билээ. Иймээс иргэдээ, нийслэлчүүдээ та бүхэн автомашингүй өдөрт 9 сарын 22-нд оролцохдоо хайртай гэр бүлийнхэнтэйгээ дотны хүмүүстэйгээ хамт олноороо энэхүү арга хэмжээнд өргөнөөр оролцохыг уриалж байна. Та өөрийнхөө төлөө 3 өдрийг автомашинаа унасан бол бусдын төлөө ч гэсэн 3 өдрийг та нийтийн тээврээр үйлчлүүлэхийг уриалж байна.